болох за тэр тусмаа сэргээгт хэрчм хүчний суур одоо хамгийн хямд найдвартай хүүсвэр нь энэ усан цахилгаан станц гэж ярьж байгаа бид. Тийм учраас энэ 20 мегаватын усан цахилгаан станцыг маш яралтай барьж дуусгах тухай асуудал байгаа тухай энэ дээр манай эрчим хүчний яам онцгой анхаарч ажиллана үзье гэж би ингэж хэлмээр байна. Хоёр гурван асуух зүйлүүд байгаа даа. Нэгдүгээр бид энэ байгаль орчны ерөнхий хийгээд наривчилсан үнэлгээгээр үнэхэрийн одоо онцгой анхаарал татж байгаа хүндрэл үүсгэж байгаа тийм асуудлууд гарч ирсэн юм уу? Зайлшгүй одоо энэ төр засгийн төвшин шийдэх ёстой тийм асуудал гарч ирсэн юм уу гэж. Нэг. Хоёрдугаар бид чинь энэ бүтээн байгуулалтын том ажлуудыг эхлэхээр тээзүү зураг төсвөн боловсруулад хөрөнгө мөнгө олохгүй гэрээ хэлцлээ хийх гэж явсаар байтал их олон жил болох юм. Тэгж байтал технологийн бараг хоцрогдолд орох нь олгүй юм болох юм аа. Тэгэхээр энэ усан цахилгаан станц дээр одоо цагийн технологитойгоо харьцуулахад ер нь бас ямархуу станц босч ирэх вэ гэдэг асуудал дээр би нэг асуудал тодруулчихмаар байна гэж. За гурав дахь зүйл. Нөлөөллийн буюу орчны бүсэд байгаа өрхийн тоо яригдж байгаа газар нутгтайгаа харьцуулах юм бол маш том тоо яригдж байгаа шүү үнийг хэлэхэд. Би яг усан тэр басын сам бүрдүүлэх хүрээндээ нэг 10 орчим мянган гаагийн асуудал байгаа юм билээ. Цаад нөлөөллийн бүс нь 20 хэдэн мянган га, ингээд нийтээ нь 30 мянган гаагийн тухай л асуудал юм байна гэж хараад байгаа. Тэгээ энэ улсуудын чинь яриад байгаа юм 300-400 өрхийн тухай яриад байх яас их айл өрх багтдаг, яас их өвөлжөө хаварж байгаа багтдаг ийм газар нутг вэ? Энэ тоо юмнууд чинь ер нь нарийнш зөв гарсан юм уу? Төв аймаг Монгол улсын бүх дэд бүтц хөгжлийн том бүтээн байгуулалтыг өөрийнхөө нутаг дээр хийлгэж байгаа ер нь. Тэгээ одоо болтол яг нарийндаа нөхөн төлбөрийн тухай юм яриагүй шүү. Тэгээ одоо эн чинь цаашдын том бүтээн байгуулалтуудаа бид яаж хандах юм? Дур зоргоороо тоо ярьцгаагаад тийм юм авах ёстой нөхөн төлбөртгээл яриад байх юм бол эн чинь энэ үндэст нь чинь цаашаа хөгжиж чадах юм уу ер нь? Тэгэхээр энүүнийг зөв бас харж зохицуулж яг энэ бүтээн байгуулалтыг дагаад дан ганц тэр эрчим хүчний үйлдвэрлэл биш тэр 70 юмнуудыг ашиглаад эдийн засгийн ямар шин салбарууд хөгжиж болох юм? Тэр салбаруудыг түшгэлж одоо байж байгаа айл өрхүүдийг амьдралын хэв маяг гэдэг юм уу үйл ажиллагааныхын чиглэлийг түүнтэй нь ууж давуу ирэхээр бас тэр үйл ажиллагаанд оруулах болцоо байна уугүй юу тэр гэдгийг хүртэл хард судлаж зөв зохицуулмаар байгаа байхгүй. Би бол загас үржүүлэх услагатай жижиг тариаланч гэдэг юм уу энэ жимс жимсэгний аж ахуй эрхлэх маш өргөн боломжууд тэр битгий хэл бараг аялж үйлчлэх их том өргөн боломж үүсэх юм байна. Энийг түшиглээд тэнд байгаа айл өрхүүдийн амьдрал ахуй эдийн засаг орлогыг дэмжих юм. За том гисэд 82 Батцаргал гишүүний асуултанд хариулъя. За бид орчгийг хариулъя. Энэ станцын ашиглагдах техник тоног төхөөрөмж барилга байгууламж бол орчин цагийн байгаа. Бид тендерийг зарлах 2021 онд 20 онд бид нар энэ техникийн бичиг баримтыг боловсруул тендерийн бичиг баримтанд оруулсан байгаа. Олон улсын экспертүүдийг бас ашигласан байгаа. Тийм учраас бол орчин цагийн тоног төхөөрөмжөө гэдэг хэлий. За ганцхан зүйл дээр бид нар маргалдаж байгаа. Хятадын Эгзийн банкнаас бол Хятадын стандарт барих хэрэгтэй гэдэг юм шаардлага тавьж байгаа. Бид бол олон улсын стандарт барина гэж ингэж шаардж байгаа. Тэгж ч одоо бид нар тендерийнхээ бичиг баримтанд тусгаж гүйцэтгэгчийг сонгон шалгаруулсан. Би ойлголцох байха гэж ингэж ядж байгаа нэцээ хариу гараагаа ч гэсэн. За ер нь усан цахилгаан станцын ард эрчим хүчний хэрэглээг хангахаас гадна улс орны цэвэр усны нөөцийн бодлого явагдаж байдаг. Та бүхэн сайн мэдэж байгаа. Саяхан Таашрын усан цахилгаан станцын усан гигэнур усан сангаас Говьлтай аймгийн төвийн цэвэр усны хангамжийг шийдсэн байгаа. Тэгэхээр энд бол хоёр том асуудал улс орны хэмжээнд шийдэгдэнэ гэж ингэж ойлгох нь зүйтэй. За нөлөөллийн хувьд бол би түрүүн хэлсэн. Дахиад би хэлье. Энэ байгаль орчин нийгмийн наривчсан үнэлгээ хийсэн тайлбарыг л би үнэлж ярьж байгаа. Өөр бидэнд барих тооцоо байхгүй. За, техник эдийн засгийн үнэлгээр болвол усан сам байгуулагт газрын хэмжээг 9762 гаал гэж ингэж тусгасан байгаа. Энгийнээр тайлбарлаж хэлбэл 24 км урттай 4 км орчим өргөнтэй ийм усан далан байгуулагдана. За, нөлөөлд өртсөн иргэд гэж энэ усан сам байгуулагт газарт одоо ажиллаж амьдарч байгаа мал бүхий газар тариалан эрхэлдэг иргэд л байгаа. 270 өрх байгаа. Би бас тантай одоо бас адилхан бас гайхаж ясаа.
энэ 24 км уртта газар чинь 270 өрх одоо яаж болдгийг ингэж харж исэн. Тэгээ газар дээр нь очиход энэ зүүн аймагуудаас бас ажил амьдрал өөр байна. Үндсэндээ бол одоо сумын багийн